Вокшалордон. Уг барилгын ерөнхий зураг төслийг Гитлерийн итгэмжлэгдсэн архитектор Альберт Спир хийсэн байдаг. Дайны дараах Герман улс дэлхийн бөмбөрцгийн 1/3-ыг захирна гэж төлөвлөж байсан бөгөөд өөрийн байгуулах шин дэлхийн төв засгийн газрыг уг байшин болгох санаатай байсан юм. Хэрв уг барилга тухайн цаг үедээ баригдсан бол Берлин гэлтгүй Европ төвийн хамгийн өндөр барилга болох байв. Тус ордны хурлын зал нь цөм хэсгээс нь тал бүр 315 метр урттай байх бөгөөд залны өндөр нь 75 метр, харин барилгын ерөнхий өндөр нь 290 метр болох байсан юм. Хамгийн сонирхолтой нь Вокшал ордны дотор гантик чулуу болон автаар урвсан 80 тохон өндөртэй нацист бүрэгдийн тэмдэг сүмдэрлэх бөгөөд энэ нь Германы сүр хүчний гол бэлэгдэл болох ёстой байв. Мөн ордонд нэгэн зэрэг 180 мянган хүн багтах хүчин чадалтай хурлын танхим байрлах бөгөөд таац нь бүхэлдээ эртний уран зургаар бүрэгдэх ёстой аж. Уг ордны зураг төслийг Ромын ариун Басилик сүмээс санаа аван хийжээ. Гэсэн хэдий ч Вокшал ордон хизээч баригдаагүй юм. Маш олон тооны шинжээчд уг барилгыг барих ямар ч боломжгүй хэмээн үзэж байлаа. Мөн архитекторын хэд хэдэн алдаатай шийдэлтэй бөгөөд тухайлбал хурлын залын нэг захад байгаа хүний яриаг нөгөө захад байгаа хүн сонсох ямар ч боломжгүй байв. Хэрв чанг яригч хэрэглэх юм бол байшинд дөргилт өгч дууны давтамж нь хүмүүсийн чихэнд төдийгүй барилгадаан хүртэл багагүй асуудал үүсгэхээр байж. Харин өвлийн үлрэлт хэрв 100 мянган хүн уг барилгад орвол дэдний амьсгал цантах асуудал үүсгэж байшинг бүхэлд нь нураах түвшиндэж хүргэж магадгүй байв. Үгүй дээл гэхэд хүмүүсийн амьсгалсан агаар нь таалснаа хоримтлогцсаар зуны үйлрэлт чиг бүр цаашилбал бороо болон орох магадлалтай байв. Өөрөөр хэлбэл уг барилга өөрийн гэсэн цаг агаарын үзэгдэлтэй болж хувирнаа гэсэн үг. Зөвлөлтийн ордон. Хамгийн сонирхолтой нь зөвлөлтүүд ч гэсэн нацист герман шиг өөрсдийнх нь архитектурын гайхамшиг харуулсан ордон барихаар хичээж байв. Уг барилгыг зөвлөлтийн удирдлагууд Москва хотод Кремльний ордны ойр хавьд барихаар шийдсэн байдаг. 415 метр өндөртэй уг барилга нь орой дээрээ Владимир Ленний хөшөөтэй байхаар зураг төсөл нь боловсруулагдсан ба Ленний өндөр нь 80 метр байхаар байв. Харин тус барилгыг барихад 11 га газар шаардлагатай байсан бөгөөд барилга бүхэлдээ 1.5 сая тонн жинтэй байхаар тооцоологджээ. Төв танхим нь ордны төвд орших бөгөөд 21 мянган хүний суудалтай 160 метрийн диаметртэй аж. Харин Ленний хөшөө нь 6 мянган тонн жинтэйгээс гадна түүний толгойх хэсэгт нь номын сан хийхээр төлөвлөж байж. Зөвлөлтийн засаг захиргаа 1931 оноос эхлэн уг барилгыг төлөвлөж материал түүхий эдэн бэлдээд байж байтал Герман улс гентийн дайн зарласан тул зөвлөлт холбоот улс барилгын ажлыг түр зогсоож бүхэл хүчээ Германы эсрэг дайчилсан байна. Дайны үр дүнд нацистууд ямартайч коммунистуудын ордон барих мөрөөдлийг нь бүрэн үгүй хийж чадсан юм. Дайны дараа уг төсөл бүрэн мартагдсан байдаг. Парисын самхаг. Францчууд 2 дахь Эйфелийн самхаг буюу дэлхийн хамгийн өндөр самхагийг барихаар 1937 онд зураг төслийг батлаж байжээ. Уг самхаг нь 701 метр өндөр бөгөөд орой хүртэл нь машинтай гарч болох дэлхий дээрх цор ганц самхаг болохоор төлөвлөж байсан юм. Уг барилгын загварыг Францын уран барилгач Южин Фрейснат гаргасан бөгөөд хагас мил өндөртэй самхаг хэмээн олон нийтэд суртагдчихж байв. Мөн машинууд барилгынхан дотор талд биш гадна талаар явах боломжтой юм. Самхагыг бүхэлд нь ороосон цагирган хэлбэртэй машин замтай бөгөөд орой хэсэг дээрээ 500 машины зогсоолтой байх байж. Харин өртгийн хувьд 2.5 сая ам доллар байхаар тооцоологдож байсан ч эхний 2 дугаар дайны дараа уг өртгөн 42 сая доллар болтлон өссөн тул Францчууд самхаг барих уу эсвэл эх орноо дахин босгох уу гэдэг нэр сонголтын өмнө ирсэн байдаг. Тэдэж сонголтоо хийсэн юм. Татрины самхаг. Уг нүсэр хэмжээтэй барилгын загварыг зөвлөлтийн архитектор Владимир Татлин 1919 онд гаргаж байв. Харин барилгыг Ленинград буюу одоогийн Санкт-Петербург хотод барихаар төлөвлөж коммунистуудын 3 дахь том барилга болохоор зорж байжээ. Самхагыг зөвхөн үйлдвэрийн материалууд болох төмөр, ган, шил зэргээр барихаар төлөвлөж байсан нь орчин үеийн барилгуудын сонгодог жишээ болох санаатай байсныг харуулдаг юм. Харин уг самхагийн өндөр нь 400 метр байх бөгөөд цахилгаан шатны төгс технологиг нэвтрүүлэхээр төлөвлөж байсан юм. Барилгын гол зориулт нь хамгийн өндөрт орших станцаар дамжуулан зөвлөлт холбоот улс болон
80 дэлхийн бүх коммунист орнуудад зөвлөлтийн дуу хоолойг түгээх зорилготой буюу одоогийнхоор хэвлэл мэдээлэл үзэл сурталын гол цэг болох ёстой байж. Иллинойс самхаг. Уг гайхамшигт барилгын өндрийг 1600 метр байхаар Америкийн нэгдсэн улсын архитектор Фрэнк Ллойд 1956 онд зураг төслийг нь гаргаж байсан юм. Хэр уг барилга түүхэндээ баригдсан бол өнөөдөр ч дэлхийн хамгийн өндөр барилга гэдэг нэрийн эзэн байх байлаа. Учир нь Иллинойс нь Empire State Building-аас 4 дахин өндөр бол Бурж Халифагаас 2 дахин өндөр байхаар байж. Барилгыг Чикаго хотноо 528 давхртаагаар сүндэрлүүлэхээр төлөвлөж байсан юм. Түүнчлэн 20 мянган машины зогсоол 180 нисдэг тэрэгний талбайтай байх тухай Фрэнк Ллойд өөрийн биеэр мэдэгдэж байлаа. Тус барилга нь 76 ширхэг цахилгаан шаттай байхаас гадна цахилгаан шат бүр 5 хэсэгт хуваагдаж 60 км цагийн хурдтай явахаар тооцоологдож байна. Харин хамгийн дээд давхар руу зөвхөн ганц цахилгаан шат гарах зорилттой байлаа. Мөнх барилгад хувийн компаниудын офисууд, засгийн газрын байгууллагуудыг оруулах бүгд хамгийн доод талын 9 давхарт нь телевизийн студиуд болон Америкийн хамгийн том телевизийг бүтнээр нь оруулах хүсэлтэй байж. Гэвч тухайн барилгыг барих ямар ч техникийн боломж бололцоо тэр цаг үед байсангүй. Үүнээс гадна уг барилга нь гал, террорист талцлаг, газар хөдлөлт зэрэг маш олон эрсдлүүдийг дутуу тооцоолсон юм. Эцэст нь давуу талаа ашиглаад нэмээд хэлэхэд хэрв танд далд ертөнц, гимт хэрэг, сэтгэл зүйн триллер жанр таалагддаг бол админ миний бичсэн Ихрүүд хэмээх сэтгэл зүйн триллер зохиолыг нэг сонирхоод үзээрэй. Яг одоо аз хур интер номын бүх салбаруудаар худалдаалагдж байна. Мөн бэлтгэсэн бичлэг таалагдсан бол түүх цэг эмэн хэмээх сувг дээр subscribe дараарай.